Орлоо шүү захирлаа. За ороо. Гүүшээ захирлаа. Нөгөө шинэ жилийн төсвийг би хамгийн их юм дарахаар зохион байгуулах хэлчихлээ. За хийдэ. 50 сая төгрөг гэж та боддоо. 50 сая. Би таныг бодоод. Окей, за батлаа. Орж болох уу захирлаа? Бэлэг яав. Бэлэн гоймон маминхан байвал Юу чинь гоймон? Ажиглахын хүүхдүүд яах вэ? Гоймон гэж сууж яах вэ? Миний нэг төр юу болох вэ? та чинь 250 мянган төгрөг төсөөлсөн тэгээд 250 мянга одоо мөнгө биш үү те? ядад захирлаа нэг 500 мянган төгрөг болгочвол надад ч уг нэг гоё Япон хүнсний төв байна л да. Бэлгнүүд нь захирлаа 29 мянгаас 77 мянган төгрөгийн хооронд байгаа. Тэгээ сахаргүй витаминаар баялаг хүүхдүүд хоргүй гол нь Япон хүнс шүү дээ. За яах вэ? Кальц мальцтай те сахаргүй гоё бэлэг юм бол яах вэ? 500 мянга болгож өгөх юм дөө. За нүдээс талах. Баярлалаа захирлаа. Одоо би өстө бүгдийг асуудалгүй хийн. Та адилж бол захирлаа. За 20 хуваа гялц гаргаад авчнаа. Дарагдаа томыг авах хэвээр. Мэдээч. Бусд нь тэгээд царис дажижгүй болно доо болно. Ана эн чин нөгөө нэг бэлгэн доторхоос өөрөө сонгоод бас боолгож болдог үлээ. Өө болно болно мэдүү. Аа тийм те. За тэгвэл хувьсгалих хувьдаа илүү гоёг сайхан болгуулад авнаа. Кит кат чи ямар олон төрөл байдаг юм бэ? Ана 500 мянган төгрөг тутамд 20% хямдрна гэсэн үнэн те. Аха хямдарнаа. За.